Сайн байцгаана уу? Би ингээд нэг намайг танилцуулж ирсэн шүү дээ. Тэгээд нэг нэг энэ намайг танилцуулж дуус жоохон үлдсэн байгаа. Тэгээд энэ намайг одоо дахиад нэг тэгээд дахиад нэг ном үлдсэн байсан юм аа. Таны тэр осон байна уу? Хараагүй байна уу? Харин осон бол зүгээр тэрийг тооцохгүй. Тэр зүгээр орхичаараа заяа тэр битгий унстаг зүгээр лайка дараал тэгээд байчин. Одоо би ингэж хой бичлэг гэж байгаа хоолн дээр лайка дарахгүй бол би одоо юу ч гэж байгаа. Тэгээд за тэгээд энэ дэлхийг өөрчилсөн 20 хүн гээд би шинэ номнуудад тайлбарлаж байсан. Тэгээд энэ хамаа шинийг авсан. Тэгээд би хаана явж байгаа гэхлээр ингэж явдیں۔ Би тэгээд хаана явж байгаа вэ гэхлээр танаас тариулъя. Тэгээд заяа энэ хуудсыг уншаад дууссан гэж бодож байна уу? Дууссан гэж бодож байна. Энэ үг зарай харин дуусаагүй ийшээгээ авчихна нь тэгэхэд би ийшээгээ авсан байгаа. Энийг хаана явж байгаа вэ гэхлээр байж энэ зөв хараатах юм. Энэ зөв юм байна яв юм байна чи. Би хаана явж байгаа вэ? Хараатах юм. Энэ биш юм уу? Энийг уншдаг юм байна. Би нэг иш уншаагүй энийг хуудас ахаад ингээд уншиж байсан байна. Би одоо удахгүй энийг унших гэж байгаа нэг хуудас нь уншиж тусалта. Нэг уншин тэгээд үлгүүд гэдэг маань амар зөндөө хуудастай тэгээд ингээд эхэлдэг шигээ дуусна тэгээд хүний нэрүүд нь энд байгаа. Энд нь танаас юм дэлхийг өөрчилсөн 20 хөвгүүн гэж бичсэн билээ. Д үсгээ бичгээд гэсэн чинь хөвгүүн болсон байлээ. Дэлхийг өөрчилсөн 20 ахин дэлхийг өөрчилсөн 20 хөвгүүн гэсэн 20 туйл